Welcome to my party. We're just getting started. A life is a dream or a nightmare scarring. Hand me a drink, cause I think I'm going all in. Get me a shrink who can catch me when I'm falling. Cover up my scars, flip the handlebars. Crashing in my car, wake up in a bar. I'll be a superstar, just on my avatar. This world is so bizarre, empty out the reservoir. Удаа хүлээлгсэн part 3 хэлээ. Урмыг чинь хугалахгүй байхаа гэж найдаж байна. Мартаас өмнө зарын чанартай ганцхан юм байгаа тэрийг ээлчээ. Өчүү хүмүүний би кино суглаа зохиож үцгэр шийдлээ. Чангилийн сан 1-р байр плюс 30 автомашин, 2-р байр ижний шүдлэн өхөр, 3-р байр пүү үзэх шах. За, Чангилийн сан бол жоок байсан шүү. Киноны сугланд яаж оролцох вэ гэхээр миний энэ дор гарч байгаа данс руу кофений мөнгө ч юм уу, нойлын цаасны мөнгө шилжүүлээд утган дээр никнейм болон яриулмаар байгаа киноныхаа нэрийг цуг бичээрэй. 3 оногийн дараа адстан болсон нэг хүнийхээ хүссэн киног хүссэн стайлаар нь тайлбарлаж өгөх болно. Тиймээс үргэлжлэн олон та бүхэн сүсэг биширлээрэ алдарт киночны ариун дүрийг олох гэж хичээж яваа үе үегээд кофе зааж зайлзал. За 22 оны хаалтыг амар шаасан Wednesday цуврал. Нэг бүжиг, нэг дуу. Тэгэл дэлхий дээр байгаа хүн болгон Wednesday-ийн талаар ярьж түүний дүр тоглосон Jenna Ortega-г шүтэн биширч эхэлсэн. Энэ цуврал бол та бидний мэдхээс ч илүү гүнгүнз явтахтай нарийн хийцтэй цуврал болсон гэдгийг хэлмээр байна. Ингээд хараал эдсэн цувралын талаар хэний ч мэдхгүй сонирхолтой баримтуудыг жахаа сонсоцгоо. Энэ цувралуудын дүрийг бүтээсэн хүнийг Чарльз Адамс гэдэг. Тэр гэрээслэлдээ намайг үгсний дараа миний цувралыг хаанч битгий гаргаарай гэж гуйсан байдгийн байна. Ямар учиртай бол бүгд найруулагч Тим Бёртон Адамсын гэр бүлгээд энэ төсөл дээр ажиллах юм бол 30 жил үнийг толгоодо бодож явсан байна. Цувралыг бүтээгчдийн нэг болох Майс Миллер гэдэг нөхөр зүмээр Жен Артегаг анхаарат л шууд Wednesday-ийн дүр сонгосон гэдэг. Ортега хэлэхдээ би хүүхэд байхдаа гэрийн хаачуд байдаг оршуулгын газар тоглодог байсан. Үгсэн амьтдыг сонирхож жижиг амьтд дээр өөр ингэсэн бяцхан задлан хийж үзсэн. Зарим талаараа би Wednesday-тэй их адилхан л таа гэж хошигсон байдаг. Эхний сизон буюу 1-р бүлэг шинэ Wednesday, хуучин Wednesday хоёрын тулаанаар дуусдаг юм байна. Хүмүүс Wednesday-гийн аавын дүрд яагаад тийм бүдүүн царай муутай нөхөр тоглочихгүй вэ? Өмнөх нэгтүүд нь бүгд л цэмцгэр ирчүүл байсан гэж жаахан дургуйчлан илэрхийлээд амжсан байна. Харин бүр анх киноны дүрийг зохиосон нөхөр нь Гомез Адамсыг зурхтаа түүнийг Мералик битэгээр бүтээсэн бөгөөд энэ дүрд яг тохирох хүн мана Луис Гусман байж таарсан гэдэг. Эр хүн тугч барина, тугалж хариулна гэдэг үнэхээр үнэн үг юм байна. Ажлаа хийгээл мөрөөрөө явж байхад Кэтрин Зета Джонстэй үнсэлцдэг юм байна. Хөв тавлаа гэж. Луис 66 настай, Катя Зета Джонс 54 настай. Альфред Гоф, Майс Миллер гэд энэ хоёр нөхрийг сонирх хүн байна. Энэ хоёр яг энэ цувралыг бүтээсэн хүмүүс юм байна. За тэгээд Тинк гэд гар өгдөө шүү дээ. Тэрийг болохоор нэг илч бичэн залуу бүтээсэн. За 1-р анги дээр гардаг машины дугаар Нью-Джерсид бүртгэлтэй байдаг. Цувралыг бүтээх Чарльз Адамс Нью-Джерсид төрсэн болохоор түүнд ингэж багч гисэн хүндлэл үзүүлсэн юм байна. Жен Артега өөрийн энэ алдарт бүжгээ өөрөө дэгэсэн бөгөөд за айн Владимири биш байсан эхэндээ. А тэгээд TikTok дээр нэг нөхөр Жен Артегийн бүжгэлж байгааг харчаад тэгээд Владимирийг тавьж үтсэн юм шиг байна. Тэгээд энэ хоёр Жен Артегийн бүжиг, Леди Гагагийн Владимири энэ хоёр төгс зөгцөөд тэгээд TikTok тесрэлт хийсэн байна. За иймэрхүү хүн төрхтэй чимшиг, хэрэггүй чимшиг гэхдээ сонсоход сонирхолтой баримтууд байна. А одоо харин хамгийн гол хэсэгтээ орцгоо. Гол ярмаар байгаа сэдв юу вэ гэхээр 2-р бүлэг гархан тодорхой болсон. Анх энэ цувралыг бүтээсэн нөхдүүд нэх амжилт олно гэсэн төсөөлгүйгээр нэг бүлэг гаргаал хаях гэж байсан юм билээ. Одоо бол нөхцөл байдал шал өөр тийшээ эргэцсэн. Netflix-ийн рекордыг баг бүгдийг нэвтэж байгаа. Цуврал болсон болохоор дор хаяж 4 бүлэг гарах нь ойлгомжтой болсон. Мэдээж дараа дараагийн бүлгүүд илүү сонирхолтой байх нь ойлгомжтой. За өмнөх бүлэг яаж дууссан бэ гэхээр сургуулийн захирал Лариса Вимс хүн төрлөгдөд нас барсан. Тайлер хин нэгний тушаалгүйгээр хувирсан. Wednesday-д бас л нэг нууцлаг занал хийсэн захидал ирсэн. Хүүхдүүд бүгдээрээ гэрлүүгөө хайрсан. Харин 2-р бүлгээр юу гарах вэ гэхээр хүүхдүүд зуны амралтаа дуусгаад хичээлд эргэж ирнэ. Тэгэхээр сургуульд мэдээж шинэ захирал хэрэгтэй болох нь ойлгомжтой. За захирал болох хамгийн магадaltaй байгаа хүн бол Мортиша Адамс. Сургуулийн онц сурлагтан шилдэг төгсөгч. Хэрвээ ээж нь сургууль захирлаар ирвэл Wednesday-д ч ээжтэн ч гэсэн жаахан сэвтэйл байх байх. Ээж нь мэдээж охиндоо их хайртай. Харин Wednesday олон асуудлуудыг араасаа дагуулж үргэлж проблем тарьж явдаг болохоор Мортиша охино гэсэн тэр сэтгэлээ хэрхэн дарж хэрхэн асуудлыг шийдэх нь сонирхолтой байна. За дахиад нэг шуугиан тариад байгаа. Таамаг бол дуучин Lady Gaga цувралд орж иж магадгүй гэсэн явж исэн.
Орж ирүүл мэдээж сургуулийн захирал өрсөлдөх нь тодорхой. За захирал болохгүй маа гэхэд өөр бас нэг таамаг бий. Тэр нь болохоор нөгөө Гомз Адамс залуудаа нэг хүн нөхөр алдсан шүү дээ, тий, алдаг гэж шорон суугаад байдаг. Юу гүтгүүлээд тэгээд шорон суудаг шүү дээ. Тэр нөхрийн гэр бүл 5 дахь гишүүн байсан гэд хүмүүс маргаад байгаа юм билээ. Хамгийн багт нь гээд бас нэг нөхөр байгаа. Энэ гидсэн дотор. За энэ гидсэн дотор байгаа нөхөр бол Леди Гага байх. Магадтай юм билээ. Тэгээ хүмүүс юу нь бол маргаад байгаа юм байна. За дүүнд гарч ирсэн ч байсан, гарч ирээгүй ч байсан та бидний хайртай цуврал дууч бүсгүй орж ирээд самарчихгүй байхаа гэд дараагийнхаа таамаг руу шилжицгээе. За дараагийн болох сонирхолтой үйл явдал бол Wednesday-ийн дүү Pugsley Nevermore ирж суралцнаа. Wednesday өөрийгөө хамгаална, дүүгээ хамгаална гэд Жинк хатан тавьжуулагдсан халууны зулзах шиг нэг атмосфертэй кино болох нэ гэж ойлгох хэрэгтэй. Pugsley-ийн чадварч гэсэн гэл болох бах. Хүн тэрхтээ л скилтэй байгаасаа гэж найдаж байна да. Аа, алдарт хайрын гурвалжингийн тухайд гэвэл Касавар, Шевьер, Хасавар, Касавьер гэд олон нэртэй нэг залуу байна. Тэр ч өөрхийн эхний бүлэг сэрдэгдэж дууссан. Хайртай хүүхнийхээ араас гүйж түүнд хууртаж мэхлэгдсэн ч үүнийг огт тоолгүй хайрын шалгуур гэж хүлээн авч гандан буурахгүй манай хүүхнийг бавчих гээл гүгэд байгаа. Эрэгтэй хүний байглаасаа заяас инстинктийг яалтайч билээдээ те. За энэ залуугаас 2 дугаар бүлэгт миний хүлээж байгаа зүйл бол Хасаавар маань зураг амьлуулдаг скилээ хөгжүүлээд бүр амар болоосоо гэж хүсэж байна. Зураг амьлуулаад мангас суудтай тулдаал те. Эсвэл бүр Wednesday-д хаягдаад эсрэг дүр болчих магадгүй. Хайр дурлаас болж дайсны талд ороод тэгснэ зураг зурж баахан мангас энтер гаргаж ирээл хамгийн аюултай гөлөг болох магадлал бас байна. Гурвалжингийн нөгөө тал болох Тайлрыг ч гэсэн мартаж болохгүй ээ. Охтууд хаан муу залуучууд байна. Тийшээгээ татагддаг болохоор Wednesday Тайлрыг уучилж түүнтэй эвлэрэх жаахан ч гэсэн боломж байгаа гэж бодож байна. Яг гэвэл Тайлр өөрийн дураар биш хүний эрхэнд тийм аимшигтэй хэрэг үлдэж байсан болохоор бас нэг жижигхэн эвлэрхцээ Wednesday-ийн зүрхэнд байж магадгүй. Тэгээд манай хүүхдийг шинэ эзэн болгоод өөрөө дэрэгд нь үнэнч бууны нохо болж үлдэх бас нэг таамаг байна. Савьерийн хувьд гэвэл саяхан интернетээр түүнийг баг насны охтыг баг хүчирхийлдэг гэд нэг хүүхэн баг мэдээлсэн дээ. Энэ асуудлаас болоод манай хүн цууралд үтэж байгаа дүрэсээ хасагчиж магадгүй. Худлаа байх магадлалс 50-50 штэ тий. Тиймээс бүгдээрээ өөр хүнд итгэснээс интернет байгаа мэдээлэлд итгэснээс зүгээр баруун гарынхаа эрхийн урд итгэцгээе. Wednesday-ийн дараагийн үйлдэл гарах дайсны хувьд гэвэл Bianca-гийн ээжгээд бас нэг sneaker царайтай хүүхэн байсан. Өөрөө тэр хүн тэндээ нууц бүлэглэл энтертэй тэгснэ өгнө нууц бүлэгтээ эсвэлчсэн давхиж яваа. Энэ хүүхэн л нэг хэрэг тарих байх гэж би хувьдаас бодоод байгаа. За ганц хайд гээд мангас байдаг юм байлээ. Өөр хэд хэдэн шин төрлийн мангасууд байдаг. А тэдр болохоор 2 дугаар үлрэлээс гараад эхлэх байхаа гэж найдаж байна. Өөр нэг сонирхол датам нэг он бол Wednesday өөрийн сайн найз Энэтэй муудалцсан. Зүгээр ч нэг муудаа зогсохгүй дайснууд бол миний хувьд бол баг болоо л явчлаа гэсэн үг. Найзтай хууртаж шин дайснтай болсон Wednesday уулмал ухаалаг, уулмал хүүтэн цустай болж эргэж ирнэ гэж байгаа шьт. Тэгээд төлөвлөгөөнүүд нь бүрэл зөвөн нарийн адарматай болох бах. Тэгээд ч манай гол дүр чин антихеро шүү дээ. Deadpool, Venom энэ төр шиг. Тиймээс ямар ч нялуурсан хайр байхгүй, түнд ямар ч сайн үйл хийгээд байх хэрэг гарахгүй. Ер нь Wednesday зурвал дээр Адамсын гэр бүлийн гишүүдийг нэг нэгээр нь товчхон танилцуулсан байгаа. Удахгүй Адамсын гэр бүлгээ цуврал гарчиж магадгүй. Гэр бүлийн гишүүдийг нэг нэгээр нь гаргасан цувралч бас удахгүй дэлгэснээ гарч магадгүй. Pugsley ч юм уу, Martisha ч юм уу, тэ бүгдийг нь маш сонирхолтойгоор хийж чадвал дөрөв тусдаа цуврал гараад тав дахь цуврал нь Адамсын гэр бүлгээд бүр алаа тайх шанс байгаад байгаа хгүй. Ямар нэг кино олны талархлыг хүлээж хүмүүс таалагдвал түүний олж авсан нэр хүнд тухайн цаг үедээ маш хурдан өсдөг гэж байна. А тэгээд хүмүүс бүгд үзээд дууссан ч түүний нэр хүнд нь ингээд цаашаа цуураатаал нэг хэсэг явдаг юм байна. Wednesday сууралч гэсэн одоо хүн болгон баг үзээд дууссан ч бүжиг жүжигч ингээд жижиг сажиг юм ярьдаг над мэтийн нөхдүүдээр цуураатаал яваад байгаа юм шнэ. Яг үнтэй адилхан газар авч шуугиж байгаа дээр нь яг нөгөө графика доош унахаас өмнө дахин нэг шин сонирхолтой зүйл бүтээгээл байвал өмнөхөөсөө ч илүү амжилтанд хүрэх боломж байна гэсэн үг. За Season 2-ыг хүлээж байгаа хүмүүст гэж хэлэхэд 2023 онд Wednesday зурлын 2 дугаар бүлэг гарахгүй. 2024 оны 1 сараас гарч магадгүй гэсэн таамаг байгаа. За яагаад ингэсэн бэ гэхээр нөгөө гол дүрийн жүжигчин болох Jane Ortega ч нэг л бүлэг тоглоно гэд дараагийн кинонуудтайгаа гэрээ байгуулчихсан. Одоо бүр алдар нэртэ болоод кинон тоглох саналууд нь улам л нэмэгдээд байгаа юм байна. 23 онд бараг 4-5 киноны гэрээтэй байгаа Jane Ortega Wednesday зурлал дүр бүтээж бараг л амжихгүй гэж бодож байна. За өөр нэг та бидний дуртай зурлыг хурдан гарахаа саад болоод байгаа юм юу вэ гэхээр энэ зурлыг гаргах эрх нь MGM буюу Metro Golden Mayer байдгүй юм байна. А тэгээд MGM-ийг нөгөө Amazon-ы хэмлээ
нөгөө хаалцсан нөхөр чинь худалдаад авчихсан юм байна. Amazon чинь нөгөө Prime Video гэдээ бас нэг юмтэй шүү дээ бас. Тэгээд мэдээж дэлхийн техник дөргиогоод байгаа. Хүн болгон мэддэг болсон цувралыг гаргах эрх нь байхад өөрсдийнхөө Prime Video-гоор яагаад гарахгүй юм бэ гэдгээр таалцсан толгойд нь зурс гэд ороод ирсэн гэж байгаа байхгүй. Тэгээд энэ төрмгөр нөгөө гарах эрх мэрх, зацх эрх мэрх дээрээсээ зарга үүсгээд тэгээд хэл амгийг яваад байгаа юм билэ. За энэ жоохон тэгээд шүүх цаг дараа шийдэгдэх асуудал юм байгаа. Та бидний дуртай зурвал 2024 оны 1 сараас нааш гарахгүй нэ гэж ойлгох хэрэгтэй. Тэгээд дараа жил уулзъя гэж хэлэх юм уу ааши. Хоёрдугаар бүлэг нь гарахыг хэрвээ мэдвэл мэдээж та бүхэндээ би хамгийн түрүүнд хэлэх болно. За ингээд цаг гаргаж сонссон та бүхэндээ баярлалаа. Кино суглаанда идэвхтэй оролцож дуртай киногаа яриулаарэ. Баяртай.